Эмнэг сургана. Тэгээд морьтойгоо явна. Тэгээд модыг сагаална гэдэг эднэр чинь бол том хүнд ажил л да. Тэр эднийг чинь одоо ахыгаа дагаад тэр ажил эднийг чинь амжуулж ил байлаа. Өвөрхангайгаас Төвшин заан одоо Төвчин заа. Төвшин заан. Энэ Ойд дүү. Энэ бид хоёр чинь яг уулзагдаад учраа тэр хөдөөнөөс ирж байсан Монгол дэлдээ Бийч Баян-өлгөөс ирж байсан казак хэл монгол хэл муута ингээд уулзаад учраа тэгээд бид хоёр чинь секцэнд тэр буурлуу ганцхан багшийн секцэнд ороод ингээд эхэлж ийсэн да. Бөхийн гараагаа Төвчин заанд хоёр зэрэг эхэлсэн байх нь. Тэ нэг баг болоод ингээд эхэлсэн. Одоо би ч гэснээс өөрөө боддгийг. Гэхдээ тэр Төвчний хажууд ирээд ингээд бид хоёр чинь нэр нь бурхан багшийн эвлэр ингээд уулзраад уулзаад тэгээд би ч гэсэн бас энэ Төвчний хажууд болоод ер нь ханьтайгаа ингээд сайхан өдий зэрэгт хөрсөн гэж би өөрөө тэгж бодож явдаг. Төвшин ч гэсэн ер нь одоо ах нь ойдуас эхлээд тэгээд дээрээсээ бүр амьдралаа бүр сэтгэл одоо юу гэдэг юм бэ, тэр чинь одоо бүгдийг зориулаад тэгж явсан хүн шүү дээ. Бүхнээ бүхэд зориулсан. Тэгээ бүхнээ зориулаад. Би тэрийг дагаж яваад бас нэг болсон юм гэж би өөрийгөө тэгдэг юм дүү байхгүй юу? Нутаг нутгийн бөхчүүд бол за намайг одоо хот орж ирэхэд тэр ах маань тосч аваад тэр улсын заан, тэр улсын арслан, тэр начин ах маань ингээд хажуудаа аваад бэлтгэл хийлгээд бөхийн эрдэм заагаад ингээд намайг бөхийн дэвжээнд хөтөлж оруулсан. Одоо наадмаар бас 3 дээр гаргаж өгсөн, 5 дээр гаргаж өгсөн гэл ингээд хуучилдаг юм л да. Тэгэхээр би танд одоо яг тийм юм байсан уу л гэж асуух гээд байгаа юм. Үгүй, тийм юм даанч байгаагүй л дээ. Улаанхүү чи одоо чи тэр багтаа сайн барилдсан шүү л гэж гаргасан гэнэ лээ. За. Чи одоо тэр муу казакт унахгүй шүү л гэж гаргасан гэж тэгж байгаа. Тэгсэн чинь үзэж үзэж байгаа надтай унаад. Улаанхүү бид хоёр бас нэг юу хаядаг байхгүй юу нэг. Тэр чинь мөнгө хаядаг байсан. Зоос. Зоос хаядаг. Нэг тал нь сүлд, нэг тал нь тоо гэж. Тэгээд би нөгөө сүүл талын авсан чинь нөгөө Улаанхүү харж гэнэ үү бас ингэж. Үгүй чи сайн хар даа гэсэн чинь нэг сүүл талаас уучихгүй. Тэгээд би өөрийн талаас золгоо тэгээд хаяж ийсэн. Наадамд барилдаж байхад бүх болгоны дээлийг л нэг хүн барьж идэг. Таны дээлийг хэн барьдаг вэ? <laughs> Одоо миний дээлийг чинь тэнд бариулсан гэд хэлмээргүй л байна. Одоо байгаагүй байгаагүй. Тэгээд би тэр монгол шиг шин би яг Туваа дээр очоод Кызыл дээр очоод хаяж ийсэн. Барилдаад. Өөрийнх нь нутагт уу? Өөрийн нутаг дээр. Тэгээд Увс дээр очиж барилдаад бас нэг хаяж ийсэн. Оо за. Тэгээд өөрийн яг Баян-өлгий дээрээ тэгээд барлаг унсан да. <laughs> Гурав дахь дээр өөрийн нутагтаа барилдсан. Өөрийн нутагтаа гурав төгсгөл дээр нь нэрээсээ тэгээд баарлаг байл очсон доо. Тэр арай насаа залуу юм байсан. А тийм үү. Тэгээ бие сайн солддог нэрээсээ тэр чинь их том бөх штэ тэр шиг. Би тэгээд өөрийгөө л бэлтгэхэд за багт минь үзнэ шүү, өөр чи юм байхгүй шүү. Чамтай бол өөр чи одоо дэмт тусч байхгүй, чи өөрөө энэ хар толгойгоороо л юм шийдэн шүү л гэдэг юм үздэг.